сайн байцгаана уу? Намайг сарнаа гэдэг Милени брэндтэй хамтарч ширээ цэслэлтийн ээлж зөвлөгөнөө Валентины баяр зориулан хосуудтай хэрхэн ширээ засч болох уу? Бяцхан зөвлөгөн өгөр мэдсэн байна. Хоёрхан хүний ширээ ухраас бид нэр ширээ засалтаа центр писээс голоосоо эхэллээ. Толгой ерөнхийдөө цэцгээ тавина. Цэцэг бол ямар ч үеж болно. Би үл энэ удаад бол зэрлэг сарнаа сонгоцсон байж байгаа. Тэгэд ер нь хайрын баяраа дандаа улаан өнгө хийдэг учраас би энэ удаад ягаад чи ягаан өнгө оролцуулмаар санагдаад надад ягаан түлхүү оруулах илүү гоё санагдаад би ягаан өнгө оруулсан байгаа. Тэгээ ер нь бол хайрын баяр юм чин зүрхэн хэлбэртэй юм ихтэн гэж байхгүй учраас би бол шилэн зүрхүүдээр бас чимхээр шидээд ингээд баахан зүрх тавихаар. Тэг ер нь хайрын баяраар бол романтик байдлыг чухалчлах учраас аль болохоор олон лаа асаавал бас гоё санагдаад. Тэгээ лаг бол ер нь бол нэг юм өндөр нам тэгж тавивал илүү гоё харагддаг. Тэгээд лаага бас тавихдаа та нар анхаараарай, нөгөө жоохон сул байх юм бол заавал юмар жиргэлж тэгшхэн тавихыг хичээгээрэй. Тэгээ би өнөөдөр бол хайрын баяр учраас лааныхаа суурийг хүлтер зүрхэн хэлбэртэй сонгосон байгаа. Тэгээ хосын баяр учраас цайны аяг, бэлгийн цайныхаа аягыг яг голд нь ингээд тавьчвал бас хөөрхөн санагдаад хоёр аяг тавьсан байгаа. Тавг давхарлаж тавихдаа бас гулгахгүй, дээрээс нь таснаас дуурахгүй тул цаасан сансеткер жиргэлж тавивал илүү тохиромжтой байдаг шүү. Нарийнхан ширээ учраас би хосуудтай зориулаад зөрүүлж тавг нь болохоор нэг төвшөнд биш зөрүүлж тавихаар шийдсэн байна. Напкин бол янз янзаар тавьж болно. Гэхдээ өнөөдөр бол би лав гэж бичгдээ напкин сонгоод хайртайгаа орж ирэхэд нь өдөөс нь ингээд харагдчихаар тавиад дээр нь ийм хөрхөн зүрх сонгоцсон байгаа. За мэдээж чи хэрэг орооны орон хоол учраас вино уунд хосууд тийм учраас виноны бакала тавина. Баруун талдаа усны стакан бол зайлшгүй тавина. Усныхаа стаканыг бас баруун талдаа. Усныхаа стаканы хажууд болохоор усаа тавина. Байгалийн цэвэр ус. Тэгэхээр оройны хоол нэг л хоолтой байгаа учраас утга сэрээ. Тэгэд мэдээж эрэг хайрын баяр зүрхэн тортгүй байх утгагүй байх гэж бодоод зүрхэн торт. Тэгэд ресторанд бол меню тавина. Гэртээ бол та нар менюныхаа оронд хайрын захиад бичээд тавьчвал бас их хөөрхөн байдаг. Хайрцтай хэлэх гэж байгаа үгээ хэлж чадахгүй бол захиа шиг бичээд ингээд тавьчих юм бол бас хайрт нь айгүйх баярлах баха. Мэдээж ингээд амттангуудаа тавьчих. Ер нь бол цайны аяг бол зүүн талдаа тавьдаг байгаа шүү. А бас яг хөө жоохон чимэглэл болоод гоё ягаан улаан цаасаар зүрх хайчлаад тавьж болно. А гэхдээ би үл өнөөдөр яг хөө орой үдшийг гоё өнгөрөөхийн тулд бас хүзэр тоглож юм хум таадаг байдаг юм хийж магадгүй гэж бодоод би үл энийгээ гоё зүрхээр чимэглэхээр шийдлээ. Хүзрэн зүрхээр. За ингээд хоёр хосын ширээвэл нэг иймэрхүү байхад бол бас романтик л харагдах байх гэж бодож байна. Ер нь бол хайрын баяр учраас романтик байхын тулд олон лаа байх тусмаа гоё романтик харагдах. За ингээд гоё даага асаагаад гоё намхан хөвчмтэй орон зог. Хайртай хүндээ романтик гоё ширээ засаад хайрын баяраа дурсамж дүүрэн өнгөрүүлээрэй. Хайрын баярын мэнд хүргэе.